За өнөөдрийн бичлэгээр энэ PreTRX гэдэг энэ сайтн дээр за 0 1 100-ны 1x-ээр үрждэг 96.4 хувиар тоглодог ийм стратеги байна. За энд маань бол одоо ингэ тоглож байна. За 1000 хүрсэн. Энд ашиг маань энэ. За би энэ дээр бол яг ингэ туушт нь бол явуулж үтсэн. За нэг 10,000 хавцаа бол явсан. Энийг бол 10,000 хавцаа явуулж үтсэн. За ямар ч гэсэн 10,000 дотор бол үндсэн балансаас бол энд бол нэг 0 7 молоо хавцаа цугларсан байсан баха. 10,000 явахад. За би энийг 5 бүхлөөр бол цэнгэлсэн. За 5 бүхлөөр цэнэглээл ингээд ваграг үлгэж байна. За 50 бүхэл мөхөл эсвэл бол 500 бүхлөөр цэнэглээд ингээд би ваграг гүйлгмээр байна гэх тэгвэл одоо хэдүүл нэг жоохон бодлого бодъё. За 500 бүхэл. За 50 бүхлөөр цэнгэллээ. Дансаа цэнгэллээ гэдээ үзье. За тэгвэл 50 бүхэл баланстай юм бол бөөндөө тоглохдоо ингэж тоглож болно. За би бол 5 бүхэл баланстай учраас 5 бүхэл баланстай учраас би бол ингээд хамгийн багаар нь тоглож байгаа. За энийг үржилт нь 10,000 явуулъя. За 10,000 явуулахад би хинчээ 5 баг вагар гүйлгэж байна гэсэн үг. За ингээд би цаг болгон 5 багаар гүйлгээ яваад байна гэсэн үг. За тэгвэл 50 дээр ийм балансаар тоглоё. За тэгээд цаг болгон 10,000-а гүйлгэе. За 50 баг вагар гүгээд байна гэсэн үг. За 50 вагра за 10 цаг л тоглоё. 500 вагр өдөрт. За энийг 30 хоногт үржүүлье. 15,000 вагр. За тэгвэл хэдүүлээ 500-аар үзье. За 500-ын баланстай. Тэгвэл иймээр тоглоно. За энийг 10,000 гаруй бодъё. За ингээ 10,000 явуулаад зогсоод. За 500 вагр гүгээд байна гэсэн үг. За 500 вагра үржих нь за 10 цаг. За үржих нь 30 хоног. За ингэнгүүт 150,000 вагр. За ингээд ийм амархан өсгөж гинэ. За энэ pre сайтн дээр бол pre сайт маань бол юу яадаг байгаа. Энэ вагр хэсэг тусам алдуулах нь ихсээд байх шиг байгаа юм. За тэгэхээр би ингэж багаараа бол тоглож яваад байгаа. За их хэмжээний депозит хийгээд тоглохоор одоо нөгөө нэг энэ маань ингээ хоёр талдаа ээлжиж алдуулах нь ихсээд байгаа учраас бага балансаар ингэж одоо ваграа бол гүйлхийг зөвлөё. За энэ стратегийг зогсооч. За стратеги харуулнаа. За стратеги маань бол ингээ нэрээ биччихнэ. За энд ингээ биччихнэ. Энд ингээ хийчихнэ. Ингээ хийчихнэ. Энэ save дарчин. За ингээл болоо. Стратеги маань. За тэгээд YouTube суваг дээр маань like дараарай. За ингээд та бүхэндээ амжилт хүсье. Ваграа сайн гүйлгээрэй. Comment хэсэг дээр бүртгүүлэх линкийг тавьчихна. За тиймээс comment хэсгээр орж бүртгүүлж болно.